Их Монгол улсын үеийн бичгийн төшмөл. Татарт тунгаа ойгоор гаралтай хүмүүсөөр таян хааны тамга ирхэлсэн их төшмөл байжээ. 1204 онд Чингис хаан 8 аймгийн таян хааныг байлдан ялж 8 улсыг мөхөөжээ. Татарт тунгаа алтан тамгыг өвртлэн дутааж байгаад Монголын зэрэгт олзлогдсон Чингис хаанд бараалхагджээ. Чингис хаан бэр татаа тунгаагийн шудраг үнийг үнэлж өөрийн дэрэгд үйлчлэхийг хүсэхийн зэрэгцээ тамганы үйлдэл хэрэгцээг асуу. Тата тунга тамга химээгч бол зоос мөнгө амуу буудай хурааж авах ба түгэн өгөх. Бас төшмөлийг тушаалд томилход хэрэглэх чухал баримт тэмдэг болохыг тодорхой нарийн тайлбарлаж өгсөнд Чингис хаан ихэд баясж өөрийн тамганы төшмөл болгожээ. Тата тунга төрөлхийн сэцэн сэргэлэн бөгөөд олон бичгэд нэвтэрсэн учир Чингиз хаан өрийн хүүхэд дүү нартаа ойгорч монгол бичгийг заалгаж эхэлжээ. Тата тунгаагийн хичээм багшлсны буйнаар хасар шихи худаг химээх дүү нар нь зүч цагаадаа тэргүтэй хөвүүд монгол бичиг сурч соёл боловсралтай болжээ. Тата тунгаа өгөөдэй хааны үед ч тамаг эрхэлсэн төшмөл хивэр байж Ардны алт мөнгө торог дурдныг оруулж гаргах ажлыг эрхэлж байснаар барахгүй. Түүний их нэрийг өөрийн дөрөвдгээр хөвөн хараачрын хөхүүлих болгожээ. Тата тунгаа монголчуудыг бичиг үсэгтэй болгоход чухал хөвнөмөр оруулсан бөгөөд Чингис хааны үеийн хэргийг ихээхэн тэмдэглэж байсан бололтой. Түүний тэмдэглэл хожим нь Монголын нууц товчооник зохиоход чухал хэрэглэгт хүн болжээ. 1310 онд хайсан хүлэг хааны үед төөнийг жунфэн дайфугаар нэхэн нэ өргөмжлсөн бөгөөд яньмин цюуны гүнгийн цал нэхэн нэ олгожээ